Нацист Герман Хедине, Польша, Чехословак, Франц, Норвег, Данил Сигельстин Алан, Зуутл Срудал Хорбель Дичведя, Зуутин Тагмуда Медегар Усин Хильтер Вермахтин, Данил Хертиевис Тугдерче, Югослав Татулюгу Дайн Рунсунтул, Герман Сергей Шильчук Шарт Хтавольч, Зуутл Срудал Хитовтло Хитн Дадохангар Хошидла, Фюрер Интудуго Тасатхатуре Дведя. Адмирал Канарис Син Шильтке, Менгусин Зун Гучинигон. Германия артуниадскерган ирээдв байх эсхэн шиэдэгдэх гэж байна. Бэтэнд өвэл болхоосом нь энэ богин хугацаанд тавсан зорилдоо бийлүүлж, улаан армийн гол хүчийг бутцахж, Архангельск ижил мөрөн зурвасд хүрч чадахуугүй гэсэн асуулт тулгараад байна. Ориглоос буусан нурлахыг зогсоох аргагүй. Тэрнийг сөрөн зогсох гэж оролдсон хэн боловч устгагдана. Хөдөлгөөн бол ялалт. Өчүүхэн төдий зогсохол юм бол суйрна. Одоо Барбаросса төлөвлөгөө улам эрсдэлтэй ажиллагаа болж байна. Гэхдээ бид алдсан цагаа юугаар нөхөхөө мэдэж байна. Бидний цохилт асар хүчтэй байхаас гадна Гентин байх ёстой. Гентин гинэ? Фюрер минь. Тэр чинь ямар ч боломжгүй. Орсын хил дээр Балтийн жингэсээс Хар тэнгэс хүртэлх зайд 5.5 сая зэрэг хэдэн мянган нис хонгос танк татж авчраад байна. Ийм байхад яаж хэлдүүлэх юм? Тэрнийг би мэдэхгүй. Энэ асуултанд та надад хариу өгөх ёстой. Апрол шийдэгдэшгүй асуудлыг шийдэж байхын тулд байгуулагдсан юм. Мо гахай. Би хит ватсан. Саван гахай. Би танд төлөх өрөөгөн. Тэр Аз этгээдийн санааг мэд. Бусад зүйл чухал биш. Нүд чи бүү хар. Чих чи бүү сонс. Хэл чи бүү дуур. Уучлаарай Вилли. Гэхдээ чамайг харахад чи ариун үйлстэн биш. Одоо зорилтоо нэгэнд тодорхойлох цаг болжээ. Тэгвэл тийм байж. Одоо ажиллагаа гүйцэтгэгчээс шалтгаална. Тэр бол дээд зэрэглэлийн мэрэгжилтэн байх ёстой. Тэгэхгүй бол 50% нь биелүүлж чадахгүй оцорч байна. Чи ямар саналтай байна? Вассер тохирно. Вассер уу? Тэгэх юм бол энэ ажиллагааны тухай хэн ч мэдэх ёсгүй. Нууц мэдээг элчин сайдын ямар дамжуулж хэрхэвч болохгүй. Вассер өөрийн холбоочинтай. Тэгээд тусдаа зөвхөн бидэнтэй холбоо барьдаг холбооны төхөөрөмжтэй байх ёстой. Адмирал, би энэ ажлыг өнөөдөр эхлэе. За, тэгээрэй. Тийм ээ. Ингэж Франца. Бид дахиад нэг сайн тунгааж болох хэрэгтэй байна шүү. Харин одоохондоо гэртээ хараад амар. Миний жолооч чамаа хүргээд өгнө. Маргааш уулзъя. Медленно, адмирал. Козловский, Петр Бондарчук, Виктория Толстоганова, Анна Чиповская, Сергей Газаров, Владимир Епифанцев, Алексей Горбунов, Андрей Мерзликин, Михаил Филиппов,
Эки Хоффманнар, Борис Акунинин, Тагнолдин роман захода сельбудым бутэсэн. Тагнолд кенон тоголдо. Москва, 1941 оны дөрүүдүгөр сар. Кино захода бүтсэн Владимир Валовский. Чичин яач үйдэ? Манайхан бүгдэрэй молт явла. Жиган сара үлгээд үйд. Химайж нэгэ хучи ма давтхану. Егор мин, чи бидний эцсийн айд вэршу. Ерэнхи зурач Виктор Петров. За, та шин үг бичичу. Апперкот гэдэг. Хогжмин сгач үрэй Патиенко. Хайр дуар үй! Егора, чи частач үжгч юм а? Чи шоу тавиад унгаачгүй ясыг? Москвагийн авраг шалгаруулах тэмцээнд ялна гэдэг чинь спортын мастер боллоо гэсэн үг. Бокс гэдэг чинь зүгээр нэг гараа сарвуулзуулахын нэр биш шүү дээ. Чи бол манай дотоодыг хамгаалах байгууллагын спортын нэр төрийг хамгаалж байгаа хэрэг шүү дээ. Та ухаантай зодолдож байна, тоолсоотой. Та зөвхөн боксинг гэдэг юм уу? Эсвэл ер нь амьдрын байсуучны юм юм уу? Бокс гэдэг чинь нөхөр дарга, амьдрын сайн сургууль шүү дээ. Зай лв, хувцаа өмс. Насгал жуулагч чинь таныг хамгаалтандаа хайн ганддаг гэх юм. Энд хамгаалтах олон биш. Олон тактик. Таны герман хэлж дунд сургуулийн хэмжээний юм байна да. Унган биш юм. Бид юу шалах вэ? Бид чинь эгэл бор улс шүүд. Жинхэнэ баваараар ярьж байна шүү. Яхаараа ийм аялагтай болсон байдаг үлээ? Ээж маань л аялаг. Эллен цулансан 100 жилийн өмнө баваараас нүүжирсэн юм. Өвөө хамтралын дарга байсан юм л да. Би жил болгон зуны амралтаараа очдөг байсан юм. Дараа нь Саратовын эсэх сургуульд ороод л... Дараа нь бүх талын ажиллагаа явуулах чадвартай нууц ажилтныг бэлтгэх тусгай сургуульд тэсэлгээ, тагнуулын ажил, радио холбоо зэргийг заалгасан. Яг тийм. Дараа нь спортын Динамо нийгмилэгт жил хагас байгууллагынхаа нэр төрийг хамгаалж 43 удаа ялахдаа 29 нь нокаут хийсэн. 30 нь. Та хувцал. Харин одоо би өөрийнхөө тухай ярья. Надад яг чам шиг тамирчин, тэгээд хамгийн гол нь унган герман хэлтэй туслах хэрэгтэй байна. Энэ ажил аюулгүй шүү. Тийм учраас чи татгалзаж болно. Харин зөвшөөрч байвал одоо явъя. Зөвшөөрлгүй явахдаа нөхөр ахлахгүй шүү. За би өөрийгөө танилцуулъя. Аюулаас хамгаалахын ахлахгүй шүү. Октябрьский. Та юр бас явагтай хүн байна нөхөр ахлахгүй шүү. Өрд нь өөр авагтай байсан юм аа. Өрд энэ л. Гурван жил энд ирсэнгүй. Нефтерх бичиг боксчин. Би Октябрьский байна. Степанычин аддер. За, сонсч ба дуурин. Одоо чамаг ажилтай чинь танилцуулна. Ороор.
Сол. Отхой, дай их лин. Германчук-то. Эна сотый фюрер был унгарсен зон шейтсим. Тем болхоор ардын кемсаруудын газрын тусгай тогтоолын дагуу нэг ажил төлөвлөгдсөн. Ажиллагааны нэр нь Сэдил. Энэ нь Германы болзошгүй давтгааны аюул замдын талаарх шуурхай мэдээ цуглуулах зорилготой. Өчигдөр шөнө бид тагнуулын мэдээ хүлээж авлаа. Святое озеро гэдэг газрын хавьцаа онгоцноос нэгэн ачаа хайхын байна. Тэрний нь ирээшгээ тосч явна. Энэ бол Апрын Ахмад туршлагатай болоод осолтой тагнуулж. Түүнтэй хамта Янгард Штальберг явуулсан. Фарбер Индастрийн төлөөлөгч. Манай бүртгэл Германы тусгай албаны ажилтан гэж явуулдаг юм. Нүдэл жавдорын биеийн хөдөлгөөн гарынхан зангаа зогсож сууж байгаа байдал бүх юм нь хэрэг болно шүү. За харин ачааг яг хэн тосох вэ гэвэл Германы дэсээр хошууч генерал Октябрьский гавиа зүтгэлийн бид сайн мэдэх Дориан нар. Энэ чиний нисхэн сургууль байх үеийн ялалт. Харин энэ бол чиний тусгай сургууль байхдаа хийсэн алдартай нокдаун. Ямар сони юм бэ? А энэ өмнөх ороо болсон явдал. Москвагийн ойролцоох Вишняки тосгоны төмөр замчлын голомжинд болсон гайхамшигтай тулалдаа. Хүндэт нөхдөө, манай үдшлэг үргэлж хийж байна. Одоо та бүхнийг сонирхолтой лекц сонсхийг урьж байна. Илүү 50 копек байвал өгчгүй юу? Дайчгүй хүүхэн юм аа. Ой, хүүхэ! Алю, чимээгүй, чимээгүй. Зогсоо. Хараач, энэ үдийн үлтгэнээд байж байгаа гэнэ. Бид урлаа шүү. Чи яаж байна? Өвөрт чинь юу байгаа? Арай чи ингэж болохгүй. Эргэд хүлгэнүүд. Үсгүйг зүгээр явуулчихгүй юу? Эндээс зайлаа. Яатгаа чи чамд хүртэхгүй мэдв? Дүлийн хүмүүст зориулж дахиад хэлье. Чи болоо. Замаа сайлаад өгөөч тээ. Би танарт хэлсэн шүү дээ. Чи юу навша? Чот яах гэдэг юм бэ? Та зүгээр үү? Тань баярлаа. Та гол нь гараа битгий хөдөлгөөр. Одоо гимтлийн эмнэлэгт очих хэрэгтэй. 24 цаг нээлттэй байх ёстой. Намайг Егор гэдэг. Надежда. Энэ чинь юу юм? Юу юу юм гэж ариусан талах. Би сүмд очиж чад явж байна. Эмээ чинь явуулаа юу? Би эмээгүй. Би хавтагаан байдгийн.
Үй таач нь ягаад комсомолын гишүүн байж сүнд очдог үлээ? Би комсомолын гишүүн биш. Харин та комсомолын гишүүн юм уу? Биш. Аавч нь байгаа шүү дээ. Аавч жижүүртэй. Хөршүүд чинь яах вэ? Манайхаас өөр айл байхгүй. Хоёулаа цай уул яасый. Дайрсан явдал ингээд бүрэн нотлогдож байгаа юм. Инки чи ягаад энэ гэдээ байгаа юм дөрин? Үгүй. Чи инээмсэгдээд л биш үү дээ. Үгүй нөхөр халахгүй шүү чи. За, ор ор. Степаныч. Эний хэмжээг аваадах та. Юуг нь хэмждэг юм бэ? Жирийл вэйтэй хүн байна. Хэмжээ 48 өндөр 3, залуучий 43-ийг өмсдөг. Тийм ээ. За тэр. За тэр ачааг бүрэн бүтэн хүлээж авах ажлыг чи бид хоёр гүйцгэн шүү. Бид хоёр цэвэр цусны айрын шүүд, харин эд бол үг дуу гардаггүй манай нөхөд. Дэм болохоор доорын чи баг гол дүрдэн тоглоно байх шүү. Үг хэлэх юм уу яах вэ? Хэлэх үг байвал би шууд тогтооно. Манайх эрдмийн театр шүү. Дэм болохоор өөрөөсөө юм чимж нэмж хэрэггүй шүү. Хэрэгтэй бол би тушаал өгнө. Тэгэнгүүт чи шанаадаад унах ёстой. Элэгдсэн дээр тий. Цохих цайнд богино шүү дээ. За яах вэ? Элэгдүүл элэгдээрээ. Мэргэжлийн хүн би юу заах вэ? Вибор кот төмөр замын буудал. За энэ гурав. Гурван фашист, гурван гүгжилтэй найз. Майлданы машины баг юм аа. Энэ гурав нь хэн бэ? Энэ Ришке. Ришке. Штальберг. Штальберг. Юга фон Лаунц, Любьянтин инженер. Сайхан харагдаж байна шүү, Штальберг. Ажиг над байда. Дэстэрч Коловасти, хотын дотоодын гаюудаас хамгаалах хэсгийн дарга та бүхнийг дайсны тагнуул буух газар хүртэл дагалтын явахаар хүрэлцэн ирлээ. Зүгээрэ зүгээр нөхөр даргаа. Эдний хэсэг байлдааны бэлэн байдалтай байгаа юм. За юу болж байна? Бодио Блонский. Би танд хэдэн удаа хэлэх юм бэ нөхөр ахлах шүү чам. Бодио Блонский биш. Бодио Блонский. За ууч дараа. Хөдөлгөөдөө нөхөр дарга. Хэвтэж. Гагрид бие наранд шарж байна гэж бод. Нисэд ирлээ. 3-ны орчим өндөрт байна. 3-д нь 200 орчим. Сайн байна. Сонсгол сайтай юм гэж. Хүн тусвар дээр 3 хүн очин шүү. 2 нь барьж яваад 3 хүн гарч идэнгээ нэрдэг нүрдэн тусгана. За, хайлаа шүү. Хэр удаан бууж ирэх вэ? 4 минут 40 секунд. Шүгэрчин ирж байгаа юм чинь бидэнд нууц үг хэрэгтэй болно. Цаг хараарай. Одоо кино үзнэ. Дуугүй кино.
Дорин, цага хараарай. Нууцуг. Шүгүрчид хэлэх нууцуг. Ямар шүгүрчин? Би Германы дипломат ч хүн. Би найз нартайгаа загсанд явж байна. Би консулыг дуутахыг шаардаж байна. Нууцуг хэл, хэлэхгүй бол ухчин шүү. Та тэгж зүрхэлгүй. Дорин, цаг юу болж байна? Бүтэн хагас минут өнгөрч байна. Арахгүй нөхөр дарга. Одоо эдгэр нь хилж магадгүй. Юуны чинь гаргах? Лаудис, нууцуг! Би нууцуг хийе. Харин та нар энийг бас та нар ойлгож байгаа юм зүйтэй. Ойлгож байна. Нууцуг! Отто! Энийг бас мөсөн дугуур хийж. Лаудец. Нолцук. Линта. За, вот джойн. Энэ нь хэрэгтэй байсан шүү дээ. Тэхгүй хотлоо маягдаад, маягдаад. За, манай тэнгэрийн элч маань хаана байна? Олсо татаад л байна. Сар уцлууд өгч байгаа бол. Та зүгээр байж. Ну, цүг! Марта! Үгүй бишээ, Магда! Үгүй бишээ, тоглосон юм. Линда! Би хүүхний нэр тогтоохдоо муулда. Энэ Руби, миний туслах. Би Ирешке, таньцгад алтай байна. Яаж юм бэ надад хадлаа шүү дээ. Чи соёлгүй хүн юм аа Дорин. Гадаадынхантай харилцах чадахгүй. Юуныхан гадаад байх вэ? Украинд л шүү дээ. Ягаад бодоод эхэлвэ? Би тэнийг байхгүй юу? Нет, отож. Өвлийн загасчлууд гэдэг ажилгаа нь оролцсон чинь бэлээ чамаг ээж тусаар сон юм үнэ. Алинаша, чи гавья байгууллаа. Баярлаа. Одоо чиний нөгөө таньдын үгийг л сонсох үлдлээ. Үгүй хэлэхгүй бол яг уу? Тэр чинь Хаффорийн сургуультай шүү дээ. Төмсгийн түлээд өгөхөр үгүй хэлнэ. Таныг хэн гэдэг үү? Спанкастан карпека гэдэг. Орлон сүйтгэгч үү? Алан хядгч үү? Биш. Биш. Би радио холбооч. Би орлон сүйтгэгч биш. Радио холбооч. Энийг танаас хураасан байна. Энэ чинь юу юм? Би дахиад асууж байна. Энэ чинь юу юм? Шинэ загварын холбооны төхөөрөмж. Онц чухал нууц ажилтнуудад зориулсан. Та онц чухал нууц ажилтнууд? Ялаа мэдтэй би. Радио холбооч. Би энд Вассер гэдэг тагнуулчтай хамтарч ажиллахаар ирсэн.
Тагнуулч Васер чинь ямар шоу төрхтэй юм? Би мэдэхгүй. Тэр өөрөө нууц байрлуугаа уцтаад тохиог үг хэлэх ёстой. Очлоо нөхөр Карпенко, лавл хаас надад таны утсыг өглөө. Игта Пётр Семенович Карпенкогийн хүү юу гэж асуух ёстой гэж. Ари үг би юу? Байлгүй хавтай байлгүй хав. Би. Байлгүй хав. Нориймен тогтоож яв. Тэр нөлөөлөх аргауд гэдэг чинь юуны өмнө сэтгэл зүйдээр үндэслэж байдаг юм. Бүх хэрэгтэй шүүд нүдэндээ засаандаа амд авдаг гэсэн хоёр хэсэг тоо гэдэг. Нүд засаа хоёроо хамгаалдаг. Жинхэнэр хүнийг намуулгын нээлээгээ сүйтэхгүй. Миний мөрдөн байсан шат нудраг зангид хал урдал болгодог юм. Тэр жишээ нь миний хавс сэргийг зөхөөд намайг хүүгнүүдийн хичнээн хугацаа өнгөрүүлгийг харах юм бол октябрьский ардын найсан байдаг хэлнэ. За тэгээд хэрэгээ хүлээхгүй бол засаагийн чинь тассан шүү гэх юм бол би хэрэгээ хүлээнэ. Хаан төрийн төлөх цагаантны хөдөлгөөний цагнуул мөн гээд гарын үсгээ зурна. Таишесо. Чи нана хөлөөнийхөө хамаатнуудыг суулга. Харин бид хоёрыг захиалгатай гэсэн бичгтэй тэр ширээнд суулгачих. Мэрлэгтэн. Дорин. Дорин. Чи манай мэргэжлээр юмд хүрий гэж бодож байгаа бол гүйтэн ухаанаар амьдраарай. Зүрх бол таныг эрэхтэн шүү дээ. Үйлчлэгч та наашаа ирээч дээ. 40 минут сууж юм шиг. Одох. Ийм юм аа сууж та залхаж байна. Тийм болохоор доор юм байна. Чи энэ ажилдаа тууштай зүтгий гэж байгаа бол гэр бүлтэй болох гэж ярьсан хэрэггүй. Чи залуу байна, амжин гайгүй. Харин би ганцаардсан чон явсаар дуусах юм шиг байгаа юм. Яасан? Сайхан юм байна уу? Энэ миний шүү. Битээс даваалаа. Тэгээ чи тэрэн залууд нь. За. Эч нэртэй ч үжигч шүүд. Яасан? Чи яагаад байна? Миний үс асад эвгүй санагдаад байна уу? Үсийн уссан толгой илүү сайн амсгалдаг юм. Тийм болохоор илүү хурдан сэтгэнэ. За тэгэхээр доор юм. Чи цэргийн хүн ширэг талхад чам 5 минут өглөө. Дараа нь шууд нүүн шилжээрэй. Ойлгов уу? За. Цэл залуухан иргэдээ танаа хадагтайг танго өвжигт өөрж болгосон болов. Хичээл насны иргэн гой Люба маань бүжиглэх дурггүй байна. Чи яагаад намайг өмчлөөд байгаа юм? Яагаад бүжиглэж болохгүй гэж? Сайн байна, нөхөр Герман.
Товч тодорхой үнэмшилтэй илтгэдгээр илтгэлээ. Харин одоо нөхөр Английн үгийг сонсөй. Москва, дотоод эргийн ардын комиссарын газрын шуурхай штаб. Одоогоор би хилийн цаана байна л да. Нөгөө Фигуро энд Фигуро тэнд гэдэг шиг. Гэхдээ энд байхаас тэнд байх нь их байна л да. Нөхд минь, би яг халуун тогооноос нь гарч ирлээ. Мэдээж цууцал болгон өөрийнхөө намгийг магтдаг ч гэсэн бидний байгаа Британийн балчиг намаг намгаас илүү үл болов. Англи хаанч гэсэн ганц юм ярьж байна. Энэ ч бидний оролцох цодоо юм биш. Яхаараа бид Польш Францчуудын дундуур орох ёстой юм бэ гэцгээж байна. Лорд Барга Рудольф Гейси өөрийн биеэр урдчлан болзол тавилгүйгээр шууд очиж уулзна гэж мэдээлж байна. Гэхдээ англичуудын журам ёсоо дэдэлдэх чанарт дулдгүй дэг нь. Заарачтай дээрээс нь үр фюрер өөрийн биеэр яваад очих юм биш үз? Тэр лорд чинь худлаач алчиж байна. Лорд худлаач алчаагүй. Би тэрнийг батлана. Тэр бол баттай гэж сурвалж. Ойлгов. Харин нөхөр ахлах хөшөөлтөө мэдхгүй бол битгий өгдөг урч байна. Гейс үнэхээр Лондонд очиж хилэлцээ хийгэлсэн байв үл яах вэ? Лордын мэдээллийг шалгаж энэ талаар судалгаа явуулвал яасан юм бэ? Тэг шаардлага байхгүй үнэн шүү. Би лордтой шууд харилцдаг сувагтай. За тийм байтгч. За за нөхдөө. Та нарын хинэнч гэсэн яг өөрийн чин чиглэлд ирээдүйн дайны хувь зээ шийдэгдэн гэж бодох ёстой шүү. Тийм болохоор дайсныг нэвтэрч орж ирэхээс сэрэмжилцгээ. Бид нэг л их оронд зүтгэж байгаа шүү. Та бүхэн явж болно. Нөхөр Октевский, та түр саадахгүй юу? Та тэр васрыг хизээ барих гэж байна. Уцтгын хүлээгээд байж байна. Өөр ямар шаргалга. Тэр осолтой навч бололтой. Тэр эмэгтэй хүнч байж магадгүй. Ямар нэг сэжүүр гараа юу? Үгүй зүгээр л васр ус гэсэн үг герман хэлэнд саармаг үг. Харин орс хэлэнд бол эм үг шүү дээ. Васр. За за та явж болно. Тэр ямар нэгдэхгүй амтныг надо цаавал барьж өгнө шүү. Германчуудад таарамжтай юм бидэн ч тохирно. Любянка солгүй байгаа нь маш сайн байна. Ядуу хөршүүдтэй бүр болж байна. Энэ өдрөөс эхлээд доорын чи радио холбоочин Степа Карпенко шүү. Зам байдал, бичгийн хэв, хэл яриа, нэг ангид сурч байсан хүүхдүүдийн багш нарын нэр хоч, газар зүй нэрүүд бүгдийг тогтоож ав. Нуус үгний хариу үгийн нэг амсгаа гард хэлж байх ёстой шүү. Васир хэзээ хэзээгүй уцлах болсон. Чи доорм биш. Чи Карпенко. Би радио холбоочин Степан Карпенко. Тэр юу яхав те? Голын шифрээл тогтоох хэрэгтэй. Тань заавар ирлээ. Радио холбоочин Степан Карпенко. Чи зүгт нэг дугаар нь? Аавын чинь нэр хэм? Юу, Пётр Гаврилич. Биш, миний аавыг Степан Гаврилич гэдэг байсан. Худлаа, чиний аавыг Пётр гэдэг байсан. Степан, дахтаад хэлдэг. Хин гэвэл? Хин гэж юу? Пётр Гаврилич гэд хэлээч. Пётр Гаврилич гэж тээ. Пётр Гаврилич, Пётр Гаврилич. Сайхан ороод орё. Нууц байр 1941 оны 5 сарын 1. Би тэгээ шүлэндээ үнэртэй ус хийх юм хаашийн? Үгүй зүгээр лээ Зина. Гэхдээ чи хаанаас юм уу байсан авдаг юм бэ? Ильям дуртай лиддэг юм да. Мэдэрдээ өвчтэй амтай халуун юм очих хэрэгтэй байдгийн байгаа биз? Та сайн байна уу? Чи мөн сойлгүй байгаа юм да Зина яа. Хараал тавиад хорт утааны баг өмссөн ч болохоор хорон үг хэлээд. Чи бэлж Степка. Чиний байгаа цараа чинь яг хорт утааны баг. Чамаг ингэж байх юм бол байрны дарагт хэлий шүү. Би өөрөө байрны дарга дээр орно доо. Гүсгэх цахиргаанд ч хүрнэ. Хамжаарахтай байгаач. Чи дууга байм уу? Заар өнөртөө үлсэн ухна.
Марцын сгаж байна уу? Сургууль хийж байна нөхөр дарга. За, за. Бас л нойр хоолгүй явж байна нөхөр дарга. Би чиний анхних уу? Тийм ээ. Тэгээд бас эцсийн. Би бүр багтай ганцхан хүндэл сэтгэлтэй болно гэж хатуу шийдсэн. Яг өөртөө тохирсон хүнд. Тэгээд нэг насаараа хайрлаж явна гэж. Одоо би тэр хүнээ олсон тэр бол чи. Байц. Чи бараг танихгүй байж яаж мэдчихэж байгаа нь? Мэдэж байна тэгээд л тэр. Харалтаа. Чи зоригтой бас шударга. Чи намайг аварсан. Тэд нар гурвуулаа чи ганцаараа байсан шүү дээ. Тэр яг л би чинь нөгөө юу? Тамирчин шүүд. Бас чи их царайлаг. Нөхөр ахлах хүч үчээ. Нэг цаг гадаа гараад ирэхийг зөвшөөрнө. Яах вэ? Би нөгөө бүсгүүд хамаг учраа хэлье. Тэр ойлгоно. Юу? Чи нэг муу охноос болж постоо орхих гэж байгаа хэрэг үү? Би таныг ойлгохгүй шүү нөхөр Дорин. Тэгвэл яг энэ үед Васир хонхот уул яад? Ер нь та Динамо спортын нийгмлэгтээ эргэж очивол яасын? Ингээд хангалттай билээ нэ. Та ханас юм байсан авдаг юм бэ? Байс хэрэггүй. Зүгээр л хавм байна зүгээр. Тэгж ярих юм бол би тоогоо барьдаг авгаа биш ээ. Тагнуул нэвтрүүлэх мэрэгжил тэн шүү. Хонхтотлохын хонхтотлохын би танд хэлээд байна шүү дээ. Шмаковыхын энд байдгүй гэж. Аа тэгээд хэлчихгүй дээ. Стёпка! Стёпка! Чамтай эрэгээд байгаа биш үү? Карпинка тал эрэгээд байна. Алло? Байна уу? Кто это? Эмбэ? Угэ, угэ. Миний авиг... Авиг Пётр Гаврилич гэдэг байсан юм. Да, конечно. Я тебе люблю, яхо. Хашига угэд очих уу? Дорин. Юу? Васар чинь орсон байна. Намайг би сонссоо. Ясно. Ойлголоо. Петровка Кузнецкийн хоорондох гудамжны утаснаас ярьсан байна. Ажигсан газар нь оч. Юунд хөсчихөө? Нэг юм гоёлох уу?
Степа, би Коли ахчин байна шүү дээ, таньсангүй юу? Харин би чамайг шууд л таньлаа. Байж одоо хоёулаа уулзалтаа тэмдэглэнэ. Бүсгүй, алив. Арихчин царайлчхад. Юу гэж хүн гоочлоод байгаа юм бэ та нар? Халахын голын баатар байна ан чин. Алив ганцлах юм өгч. Би дугааргүй авах хэрэгтэй хүн сайн найзтайгаа уулзах. Тэр ямар хамаатай юм? Танкнт хамт шатаж явсан юм. Тэр ямар хамаатай юм бэ? Чиний төлөө цусаа урсгаж явсан зэхэл зүрмэн. Хөдөөлөх гэж хин. Оваагүй амт. Оваагүй амт юм бэ? Ну что? За яах вэ? Пойдём я. Ноцхан газар байд. Явъя. А у вас хвас риаса? Тэр чам дараа хүндчих байлгүй. Би холбоо чин ной. Дамжуулах хэрэгсэл авч ирсэн. Сагчсан энэ байна. Гэтэ холбоо барих хатамж аваагүй. Чи Украин юм уу? Тийм ээ. Чирний явнутгийн хүн дээ. Герман тусгай бэлтгэл хийсэн. Та айлуутгийн хөв? Но бүрэ за болтугай. Бай. Бой. За бич боллоо. Май, зоош. Степа. Би утасна. Би тэгээд Васргу яах юм бэ? Чи бол нууц үг хэлсэн хүнд үг дуугүй захирагдах үүрэгтэй шүү. Ойлгов. За баяр та. Зогс. Энэ навсаа сэгэр Васир болж байна уу? Тэгж хэлсэн. За явуу их мэ. Бидний албаны такси хүлээж байна. Тролейбусны араас явлаа шүү. Нэгдүгээр шугамар. Ой, зогсороо. Суудл байхгүй хүн гоо. Юу суудл байхгүй гэж? Наад хүлээ чамдаанаа зайлгуулах гэж хэлээч. Юун зогсөн бай яваач. Ой, зогс. Зогсооч. Тролейбус яасан? Тролейбусны араас өөр машин явж байгаа. Хосоороо мөрдөж байгаа мэт тий. Ойлгомжтой. Хосоороо гэн шүү. Тэгж ярих юм бол бид чиний найзыг 5 машинаар мөрдөж байгаа шүү. Хоорондоо нөгөө юу вэ? Радио холбоо таа гэж үү? Харин тийм. Мөрдөж байгаа хүн төрлөө болсонд явна. Буудлын дээр буусангүй. Нөхөр ахлах хөшөөч одоо та даган шүү. Даглаа. Правильно, дээ. Зөв дорин. Как бы не харчгаж мэдэн шүү. Анхаараа, тролейбуснаас буугаад боломжийн нөгөө тал руу гарлаа. Дарга, нөгөөд чинь таксинд суучлаа. Савчинга, наадхаа зогсоогоорой. Внимание, анхаараа, бүрдэж байгаа хүн хөдөө аж ахуйн үзэсгэлэнд байна шүү.
Давай, дон хотолди. Арван тавтогор павильон руу явсан шүү. Тэр, тэр явж байна. Харж байрил. Яах гэдэг юм бол тэнд юм уус юм болов? Одоо баримчлана. Бүсгүй ч үдэ. Цэсрэлт хүрээлэнгийн захиргаанаас ярьж байна. Хүүхдийн талбайн ойролцоо галзуу нохой үзэгдсэн тул хүүхдүүдээ яаралтай зайлуулна уу? Улаан бөгснүүд минь намайг барим гэвэл сансны чинь гарч шүү. Би холбооны хэрэгслээ өвдөд өөрийгөө буутчихна. Зөвхөн даргатай чинь ярин шүү. Буун долоон сумтай. Би толсон нэг сум үлдсэн шүү. Тэр нэг өөртөө үлээж л дээ. Чамтай өдөрт газрын дарга ярьж байна. Хоёулаа ярилцъя. Тэгвэл нааша гараа тэр. Норин чи юу? Я тавар би байна нөхөр халах шүү чи. Та тийм л гэрха юм бол ягаад бүр тэнд байхад буудаагүй юм бэ? Би байгальд дуртай хүн. Сүүлийн удаа ногоо мод харж баясыг гэж сонссон юм. Би сууч хоо. Гүн тэгэлгүй яхав. Жинхэнэ генерал байна шүү. Харцнаас чинь илт байна. Та өөрийгөө эртэл оршуулж байна да. Ирэх жил энд ботаникийн цэсэрлэг нээнэ. Тэнд зүгээр мод байтугай. Далмод тарина гэж амлаж байгаа. Нанжин чав ургадаг. Тэгэд яг хэзээ юм? Хавар. Хавар гинэ? Нанжин чав уу? Нанжин чав. Намайгаа аргалж байгаа юм биз дээ? Тихгүй шүү. За, за, манжин шавгунд хуурагдсангүй. Манай байгаль дуртай нөхөр. Холбооч нь бидэнд мөрдөгдсөн тухайга Васирт мэдээлж амжаагүй. Гэхдээ холбооч нь радио мэдээ нэвтрүүлэх хүнтэй уулзсаар яваад анлаг болсон болохоор сэжиг авч мэднэ. Тэгвэл Васирт холбооч нь санамсаргүй нас барсан гэж итгүүл хэрэгтэй болж байна да. Жишээ нь автозамын усалд ороод ч юм уу? Тийм үү? Итгүүлнэ гэдэг бол ахадсан зүйл Вайсер тэгсэн байж болох юм гэж бодвол их юм болоод байна. Нууц радио холбооч юм бэлдсэн үү? Яг тийм. Сайн байна. Цаашдаа юу ч хийх хэрэггүй. Кузнецкийн дэрэгдэх отоонд байгаа хүмүүсээ үлдээгээд өөрөө явж амар. Бас нэг юм байна.
Орой мэдээ сонсоор. Мэдээ гэнэ? Мэдээ, мэдээ. Радиогор. Нөхөр ордын комиссар юу гэж байна нөхөр ахлах шууд байна. Орой мэдээ сонс гэж байна. Орой мэдээ сонс гэнэ. Тэгээд яах вэ? Амар гэж байна. Тийм болохоор шөнө усалчи чөлөөтэй. Дараа нь Кузинскийн баринд очоод. А, Дори. Каасанд очоорой. Цалин чинь гарсан байх ёстой. Кэсэр үргэлж гэдэг үү? Энэ нэг хоёр давхар юмнуудыг хизээ зайлуулж амрах юм бол ёстой залхаж гүцэл. Ой. Өдөрдөгч өөрөө эднийг зайлуул гэсэн гинлээ шүү. Сайн байна уу? Надя гэртээ би юу? Та ямар асуудлаар явна? Яг бол жирэл. Намайг Егор гэдэг. Задууда Надиста яаж угаач нэнэ үү? Би яартаа тэмдэлтөөр яваад л. Ажил дээр утас байсангүй. Надя уралж байна уу? Өөрөөс нь асуу да. Бачлаарай. Сайн уу? Сайн байна уу? Сайн уу? Ой. За тэгвэл орё. За орё. Би үгэн заавал. Чи өвчтэй байсан биз дээ? Би чамайг бүх юмдгээр хайгаад даан чалаагүй л дээ. Огё чи мэдэхгүй юм чинь. Гэхдээ би хайгаад л байсан. Яагүй газар байхгүй. Нүр моргоор яваа юу? Үгүй ээ, тэндээ сургалаагүй. Яагаад гэвэл би чамайг амд яваа гэдгийг мэдж байсан. Үгүй. Өдөр шөнөгүй ажилтай байж байгаа хэлж чадахгүй юм байна л даа. Ашгүй дээ. Ажил гэдэг чинь сайн байна. Би айлхаж байна. Ихгүй би муу юм бодч байлаа шүү. Бүр аимшигтай машин дарилчихсан чинь билүү ч гэж бодлоо. Ухаан алчихсан чинь билүү, хоёр талын хатгаа алчихсан чинь билүү ч гэж бодлоо. Москва мужид гидсний хижиг гарсан ч гэж дуулцсан. Ажилтай байсан бол яамаа та би айлхаж байна. Мэдээж чи хэлж чадахгүй явсан. Өчүүхэн боломж гарсан бол чи дуулах л байсан шүү дээ. Тийм ээ. Энэ юу юм? Үнэртэй ус. Надя, хоёул нэг тийш явбал яасан? Зоогийн газар ордог ч юм уу? Концерт үзсэн дээрээ. Айлав наатахаа даа? Надя, чи өнөөдөр жижигтэй шүү. Аа, би чөлөө авчихнаа. Өнөөдөртөө хин ч өгчихгүй дээ. Консерватор таны ивэнд дөрөвдүгээр симфон тоглоно гэж байна. Энд чи хичнээн хоруулахыг мэдэх үү? Давай в консерватор тачи. Наймас юм байна, бараг амжихгүй юм байна да. Тэрний өтөлдөрөөс такси яваад дахиад очил. Тэр чинь үнтэй штэ. Чи чинь яасан гинэ юм бэ? Бидний зогсоо тасалбарч олдохгүй штэ. Хамгийн сайн судалт нь сууна. Аава, эн чинь байнгын тасалбартай хүн байна штэ. Тэхэд та дэмий юм яриад. Энэ байнгын тасалбар биш. Манай их орны хүмүүс хэр араа шүдэ хавирч байгаа чоннуудыг авлах анчны үнэлэх гэх юм уу да?
Я Надюша. Надя, мне вечно. Сотрудник. А Юла сам галхи ажил тэн шүүд. Ты чекист? Ты чекист, ему? Да. Тиме. Надюш, ты чё? Надя, чё ява? Ага, би юу хийчих минь энэ вэ? Дүгүч юу? Хоёр ява. Энэ хоч знаешь. Энэ ямар ажил болохыг чи мэдэхгүй шүү. Чи ява. Надя. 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 Санаад учрын хэлээчтэй би чинь. Би чинь дайсан биш шүү дээ. Би их орно хамгаалж яваа хүн. Санаад учрын ойлгохгүй. Яг эштег айлхан зантай юм. 7 жилийн өмнө таны мэржил нэгт нөхөд тэрнийг бас л манай эх орныг хэмлэхээр яваа араа шүдэ хавирч байгаа чон гэж болж байсан байлгүй. За баяр таа за нуу. Өнөөдөр 22 цаг 50 минутанд Кремийн гүүрэн дээр эмгэнэлт явдал болжээ. Москва мужийн барилгын трестийн 3 тооны даацтай ачааны тэргний жолоал дуурч, Б маршрутын 2 давхар троллейбустай мөргөлдөн ус руу унагсан байна. Шумбагчид уснаас 43 цогц гаргаж авсан бөгөөд тэдгээрийг хотын 1-р эмнэлэгт хүргэжээ. Тэгэл яах вэ нөхөр ялах шүү дээ. Орой мэдээ сонсороо гэсэн. Айднар Артин комиссар хийжээ. Целый тролей. Бүхэл бүсэн троллейбусын хүнтэй юутай. Холбоочны хүрийг троллейбусны хажуугаар усанд хайна. Тэрнийг бусдын хамт эмнэлэгт аваачна. Тэгэх юм бол холбоочин санамсаргүй нас уржээ гэж итгэнэ. Их хэрэг бага хэргийг дарна гэдэг энэ юм дээ. Васар уцдахгүй бол яах вэ? Нууц байр 1941 оны 6 сарын 10. Нөгөөдөх чинь утасцсан шүү. Васар уу? Бидгээ чичрээд бай. Эргээд ярина гэсэн. Тэр троллейбусыг санаарай. Чи үнэн хэлдэл эми юм бол гэж бодсон биз? Байна уу? Таны тэр Степан чинь далд ороод өгөөсэй билээ. Яасан яшигтэй юм. За ирсэн дээ, ирсэн. За одоохон дуу датах юм. Хэн бэ? Ой, найзаа, там хэлээч. Энэ яагаад уурахгүй нэ? Зайлцгаа та нар. Ям то юм аши. Хой залуу. Вас не волнует Володя гэдгүй ээ? За. Тэгэд одоо яах юм? Яви.
Хаашаа явж байгаа? Хараарай л да. Илүү найдвартай газар баазаа шилжүүлэх шийдвэр гарсан. Дагаад яв. Энэ ч өстө цаваан байр та. Энэ шоронц нь тэгээд юугаа их болж байна? Холбооны хэрэгсэл угсарч чадах. Тэр ядах юу? Тэр комитет ангил хэрэгтэй. Наач нь юу байна? Холбооны хэрэгсэл угсарч чадах, тэгээд чи эндээ байх. Ор дэвсгэр билэн байна. Идэх юм өглөө авчирч өгнө. Ашта. За, юу болж байна? Байна. Дайно. Здесь энд бүх зүйлийг мэдсэн байгаа. Тагнуулж димэдэ. Армийн тагнуулын газрын мэдээлэл оргож ирсэн хүмүүсийн мэдүүлэг бүгдийг нэмэгдүүлж бэлдлээ. Оосэр тэр чигээр алга болсон уу? Одоохондоо тийм ээ. Да. За. Тань тэрийг нь. Да. За. Что такое? Юу л отоган бэ? Би ойлгохгүй байна. Би завгүй байна. Дараа эргэж хэл. Оо, бүр тэгж байна уу? Газардчээ. Герцог Гэмблтоны эзэмшил газард. Лордос эрүүлсэн илтгэл энэ байна. Та баттай зүгээр л шүхрээр буугаад ирч. Эхний хоёр дахь хүн. Гэтэл Октябрьский та дэмий чалчиж байна гэдэг байлгүй. Нөхөр тэслэгчээ, таныг ардын комиссар хүлээж байна. Уучлаарай. Зөвлдүүдийн ордон 6-р сарын 18. Бүх тоглоомыг бойснуулах нэг санаа сэтэд байна. Сая манай гадаад хэлсэн нэг залуу нарийн ширээ нэг дөрдлөгөө нэг зүйл илтгэлээ л дээ. Тэгээд би шууд тань руу ирлээ. Нагуулаад ирэх ухаан байсан байц. Сайн байна. За оруул. Алдах тэслэгч Когн. Та надад тэр санаагаа хэлээч.
спал как сука. Холбооны хэрэгсэл бэлэн үү? Дамж болсон ч болно, хүлээж авсан ч болно. Та бусдтай хэзээ уулзуулах юм? Та идчихвээ, идчихвээ. Дараа нь ярья. Мэдээ дамжуулах юм бол хоол өгнө. 95 39 49 49 4 2 4 7 Ингээл болоо юу? Орон дээр хэвт. Яах юм бэ? Ингээд бодчих. Чи ч алдлаа да. Хурдан тонилгочхыг гэж бодсон. Харин одоо би чамаа галж шарна. Тэр үлгч юм да.
Санитарханы засгийн асрагч Надежда Собинова өнөөдөр гарч байгаа юу? Ажилтнуудын тухай мэдээ бид өгд бай. За, чиний чинь. Дарга. Васер. Энд үншу. Аюулаас хамгаалгын багдаргын мэтэг оруулсан уу? Тийм ээ, манайх олон эмэгтэй ажилтан тань шүү дээ. Залуухан, Намхавтар нуруутай, шар үстэй. Түргэн бодоо шүү дээ, хэсэгч. Залуухан, Намхавтар нуруутай, шар үстэй. Тийм ээ. Энэгээр орсон 3 дахь хэлцэр рүү нөгөөдг нь нэг тийм айтайхан. Тийм айтайхан шүү. Тэр манайх байна. 3 дахь хэлцэг нь айтайхан биш үү? Тэр чи үзмжи юм шүү дээ. Би хүүхэн бол нэг тийм ээ. Тэгвэл тэр айтайхан биш нь манайх байна. Петракович Ираида Геннадьевна. 1913 он төрсөн, гадных ажиглалтын эцсийн ажилтан. За, чи намын матхаса салхуулсан байш. Дайсны тагнуулыг шургуулсны хаялыг надаас биш өөр газраас авар. Ардын комиссарын өмнө ялаа хүлээш. Үгүй, хинч тэгэж хэлэхэрэггүй сайн ажилтан шүү дээ. Эцэг их нь хамтарлын гишүүд. Тэгээд энэ хүүхэн чинь тагнуул юм аа. Чи энийг Дориноос асуухгүй юу? Тэр орон дээр хүлээстэй явж байх чинь чамаа яасан яасан гэлээ. За, ороо ороо. Нөхөр хошууч, та дуудсан уу? Баг дарга Петракович. Архийг зөвшөөрнө үү? Нөхөр ахлах шуучаа. Тэгж үзээч. Ийм байл та бид энд ханын сонны талаар ярьж байна. За, та бид хоёр ингээд уулзлаа да, Васер. Нөхөр ахлах шуучаа би герман хэл мэддэггүй. Сайн байна уу? Всё моё. Аллах шуучаа. Одоо та бидэнд хэрэггүй. Аа, та хүүхдийн өглөөлөг шиг юм яагаад хийгээд байна? Би энэг аюулаас хамгаалахын ажилтан гэж мэдээгүй. Мөн мэдэхгүй байх та. Та энэг Степан Карпенко гэж бодсон биз? Худлаа жүжиглэх болооч, Васер. Эсвэл би таныг Малый Казахийн гудамж руу тусгай лабораторид аваачин шүү. Тэр ямар газар болох тайлбарлах хэрэггүй биз? Ладно. За, яах вэ? Дорин. Эске аваад, энэ үний байранд нь яваад оч. Оболенский гудамж эсвэр байшин. Тусгай лабораторид хөргүүлэх хэрэггүй. Васер гэж хэн болохыг би мэднэ. Би танарт тэрнийг баривчлахад чинь туслая. Миний байранд тэрний шифр байгаа. Надгүйгээр танарт тэрнийг олохгүй. Би зааж өгье. Аюулаас хамгаалахад би комсомолын илгээлтээр орсон. Таны Васер гэдэг байгаа тэр хүн намайг илсүүлсэн. Тэр хизээ чи ийшээ ирж байгаагүй. Шипер нь хаана байна? Жижигхэн саарал тэмдэглэлийн дэвтэрт байгаа. Одоо хаашаа алгуулчихсан юм болов? Сайн санаадах юм. Ох, намайг битгий уурлуулаарай. Ираида. Точно. Нэрэтэ. В плохих. Миний цовнд байгаа. А
Энэ вэ? Хэм? Шурка. Миний үйелдүү Шурка. Тэр дандаа ингэж хонхтар дэмэлтэй. Ундаг дууны шахуурыг авах гэж ирж байгаа байх. За чи томоотой байгаарай. За. Энэ хэзээ ирэхээ хэлдэггүй маа. Заримдаа өдөр ирэн, заримдаа бүр үдэш оройтж ирдэг. Би чамд итгэлээ шүү. Очоод онгойлго. Тэр шахуург нь хаа байна? Утлын тавир дээр. За үүдэндээ очоод хаалганы хаал завсраар шахуург нь гаргаж өгөөд би завгүй байна гэж хэлээрэй. Шурка, чи юугаад хонхтоод байгаа юм бэ? Зүхтаарай! Зүхтаарай! Отож байна шүү! Зүхт! Гара! Дада. Кой, энэ ч ясна шонхрын нислэг байж шүү. Дайдю харадхи. Ого. Улан туги одон. Элэв хулгайж явсан бах. Үгүй. Гавья байгуул шаг нуусан юм. Та нар юугаар харьчихсан юм бэ? Энэ чинь нөгөө холоор биш шиг байна шүү дээ. Лород Камини. Тэр биш ээ. Тэр чинь хүний хүсэл зоригийг хэт дарамтлаад байдаг юм. Харин энэ бол хүний сэтгэлийг өргөж ухаан санааг нь худлаа хайлх ямар ч аргагүй болгодог юм. Ото 3. За, цаад захын 5 минутын дараа өвчтөн өрийн мэдрэлгүй болно. Гол нь асуултаа тодорхой тийм. Когда? Герман. Хизээ зөвл холбоот улс руу довтлох уу? Довтлох хизээ тоолсон бэ гэвэл? Өвчлээрэ. Энэ төрийн нууц. Би тэр тухай ярьж болохгүй. Гэхдээ та нарт хэлчихье. Дайн тун утахгүй эхлэнэ. Та нарыг гиндүүлж тогтлоо. Ягаад гэвэл би Азийн этгээд гэдэг ажиллагааг өөсөөгүй гүйцэтгэсэн. Фюрерник агуу хэлсэн. Азийн этгээд өөрийн байхгүй бол бүх юм сүйрнэ гэж бодож байгаа. Үүн дээр нь тоглолчих ёо гэж. Тийм ээ. Тэр хоёр бие биенээ маш сайн мэдэрч байгаа шүү. Тийм ээ. Загасч нь загасчнаа зайны газраас таньдаг шүү дээ. Нэг тэрний хоёр дугуй. Эд чинь бие биенээ мэдэж байна шүү дээ. Мэдэж байна. Дайн хэзээ хэлэх юм бэ? Хичээ хичээгүй хэлнэ. Хичээ хичээгүй. Азиат говорит мне. Расскажите. Та надо тэр санаага хэлээч. Идею. Мне все. Мне эрлэг. Интересно. Ямар дүрээр как ирэх бол гэж би Танда бододдог байсан юм. Я не убийца. Би алуурчин биш ээ. Я живой. Би фюрерийн бичлэнтэн тайгэлсэн захтал авчирсан юм аа. Я могу. Би уншиж болох уу? Ах,
Та бид дэлхийг хуваах заяатай ажээ. Герман зөвлөлт холбоот улс хоёр үл тогтлох пакт байгуулсан билээ. Гэвч та бид хоёрын хин хин тэр нэгийнхэн цаасыг үл тоож байгаа. Түүнээс хамаагүй найдвартай зүйлийг би санал болгож байна. Хоёр үдирдэгчийн бичлэн хилцээр хий. Үүгээрээ 1943 оны 1-р сарын 1 хүртэл ямарваа дан эхлэхгүй гэж тохиролцъё. Миний болоод таны үнэн үг баталгаа болог. Үнэн үг гэдэг мэдээж сайн хэрэг. Гэхдээ бийтэй нотолгоо авмаар байна. Герман доктор байсан бол таны духанд сум зоох байсан. Зөвлөлт холбоот улс зөвхөн таны хүсэл зориг, зөвхөн таны аз хиймэр дээр тогтож байгааг фюрер маш сайн ойлгож байгаа. Яг Герман улс фюрерийн аз хиймэр дээр тогтож байгаа та хэлэх. За за. Би танд хариугаа хэлье. Таны сандыг хүлээж авлаа. 1943 оны 1-р сарын 1-ний хүртэл ямарваа дайн өлөхгүй гүйцээ. Азийн этгээд над таныг Берлин рүү миний онгоцоор хүргэж өгөхөнийг хэлсэн. Тэгтний би өөрөө болно. Явж болно ахм да. Та даалгавар онд сайн бийлүүллээ. Толгойноос нь ганц ус унах юм бол чи дуусна гэж мэдэрээ. Яалаа гэж те. Байм болохгүй. Герман манайх руу довтлохгүй. Асуухыг зөвшөөрнө. Ханаас юм мэдээлэл ирэв. Эндэс. Ойлгов. Ойлголоо. Одоо ойлголоо. Эндэс шууд нисэх онгоцны буудал руу дэгд. Тэгэд Мальтерчим барон зүгийн Киевийн Одинсийн цэгийн тойргууд руу нисч очоод сүнсийн зайтлаа айлгаад өг. Чи тэрний чаддаг шүү дээ. Манай зүгээс ямар ч үдэн хатгалах хийж болохгүй. Харуул энэ хоёр хэдийн зэг хуцах юм бол бие бүрэлдэхүүнийг тэр чигээр нь арчна гэж хэл. Мэдлээ. Хоёр дагаад. Цэргийн дарга нарт хатуу анхааруулах нь. Нөхөр ардын комиссара, Москвагаас танд илтгэе гинэ. Хэн бэ? Танаа нарийн бичгийн дарга нарын газараас ахлахшууч Октябрьский. Холбатх. Хэнтэй? Нарийн бичгийн дарга нарын газартай. Мадурчмын цэргийн тойрог 41 оны 6 сарын 20. Октябрьскид оройтж гэж хэлээрэй. Дарга нар биднийг үнэлэхгүй юм да. Чи ядны мэдэхгүй. Харин би ялд байгуулсныхаа дараа нэг их баяртай сэтгэл хангалуун болж ирдгийг. Миний юу хэлж байгааг чи ойлгож байгаа юм үстэй. Би одоо нөгөө жүжигчин хүүхэнтэй очиж уулзсан. Хөөх, та тэр жүжигчин эмэгтэйг өөр юм болгочих юу? Тэр гайхамшигтай эмэгтэй шүү. Юу? Кого нэг үү? Юу баривчлсан гэж? Намайг анхааралтай сонсч байна. Амира хариуцсан шүү чи. Харин Октябрьскийг Хин бэ? Би байна.
9-9-3-9-9-3-9-9-3-9-9-3-9-9-3-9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 
Васир Баригдсан, Азиэдгээд ажилгааг амжилттай гүйцэтгэв. Зэтэс Васирт. Доутлахад хамгийн тохиромжтой хугацаа 6-р сарын 22-ны өглөөний 4 цаг. Чи намайг барьж өгсөн үү? Юу? За, за. Миний толгой яагаад ардын комиссард хэрэгтэй болсон чи мэдээгүй л? Яасан? Баригдчихаа юу? Би ямар жинжин хотын хонгон цэцэггүй юм уу? Биз Бозныг удамж 1941 оны 6 сарын 21-нд. Би дайсан биш ээ. Гэхдээ хоёр дахь удаагаа энэ махны машинд орхоо байж доош минь. Яг намайг бодлоосон шиг. Харин зүрх бол юуч биш. Сус шахдаг л мотор. Чи дотор хүнээ сонсч байгаарай. Хүний дотор нэг дуу хоолой биш үү? Хэрэгтэй үед яахыг дэрчин хэлээд өгнө. Харин чи чихээд битгий бөглөөрэй. Би тэрнийг сонсхоо болоод удаж байна. Тиймдээ биз божны гудамжны заман бүхэйг дотор зогсч байна. Баяртай Егор минь.
нуусан юм байж магадгүй нэгч. Сефийн онголготоо төгсөн шагааж болохгүй шүү. Би өөрөө үзнэ. Чи хэн юм? Аюула сам галахын бэлтгэл халах гислэгч доор энэ. Октябрьскийн гар хөл болгоч итгээд аваад яв. Би уруу хүч нөхөр ардын комиссараа. Би дан эхлэх цагийг мэдсэн. Маргааш өглөөний 4 цагт эхэлнэ. Маргааш 4 цагт гэсэн байна. Васрын мэдээг шифрлсэн. Маргааш 4 цагт хэлсэн байна. Тэдний ажилт нь Гогн хэрэгээ хүлээсэн шүү. Ямар ч дайм болохгүй. Та хаанаас мэдсэн? Эндээс. Та бүгдийг чинь арч чаян да. Та Перлио бос сөөрүүлсэн. Октябрьскийг үгүй хийсэн. Маргааш хүмүүс ами алдах гэж байна шүү дээ. Та нар бүгдийг хэдчих бол хэн их орно хамгаалах юм бэ? Энийг байцаах уу? Эсвэл шууд гүйцэтгэчих үү? Байгууллагаас хөө. Надад энд хийтэй хүмүүс хэрэггүй! Замбрагүй бэлгийн хайрцаанд орох нь арьс өнгөний осолтой өвчин тусах үүд хаалгыг нээдэг болно. Эг. Чи яава? Тагнуулч болно гэд байсан яалаа? Тагнуулч хүн тэсэх ёстой байц тий. За арайч тий. Этия. Би байна. Би чамгүй гэж чадахгүй. Би чамаг тэндээс чинь гарахгүй байх л гэж айж байлаа. Зарим нэг нь оролцсон. Ихдээ би нөгөө юу шүү дээ. Тамир чинь. Шуудаг янгц байна. Би ийм онгоцоор нисч байсан. Би чамаг сургуу болохоор чинь санаа зовж байлаа. Би чам цахаа бичсэн. Даан ч явуул чадаагүй болохоос. Цаадуул чинь зөвшөөрөөгүй юу? Үгүй, зөвшөөрөөгүй. Чи юу бичсэн? Миний амьдралд дахиад ийм юм тохиолдохгүй гэж бичсэн. Тийм үү?
6-р сарын 22-нд нагтлаг зэслэгч Хоганыг Испани онгоцоор Берлин төрөж өгсөн. 1942 онд тэрээр зөвлөлт холбоот улсын нутаг дэвсгэр дээр тагнуул туршуул орлон сүйтгэх ажиллагаа үдэрдэх зорилготой байгуулагдсан Зондерштабыг даргалах улс юм. Ахлах хүшүүч Октябрьскийн золгүй явдлын улмаас амиа алдсан гэж зарласан боловч түүний цогцос Ослын газраас олдоогүй юм. 1942 оны 2-р сард Егор Найди 2 хүүтэй болжээ. Гэвч Дорин тэр тухай бүр хагас жилийн дараа Москвад ээлж тагнуулын даалгавраа хор ирэх үедээ мэдсэн ажээ. Фасада большого театра. Их театрын багнуудын дэрэгдүр. Эгэлсэн трамвайнууд жигнгэн өнгөрч байлаа. Артуарынгийн шалгалт маргааш гэж байлаа. Алтарт Кремлийн дэргэд мөнхийн гал асаагүй байлаа. Бүх юм эхлээгүй. Өрнөөгүй байлаа. Бүтэн жаргалтай хорьхон өглөө үлдээд байлаа. Бүгдээрээ амьд байлаа. Орчуулсан мэргэн, дуу оруулсан, билгүүтэй, дарамсүрэн, эрдэнэ.